За Falling Walls Lab гэдэг энэ арга хэмжээг Монгол улс аль бие усаар 2019 оноос хойш зохион байгуулж байгаа. За энэ дээр бол 3 минутын хугацаанд одоо өөрийнхөө санааг танилцуулж судалгааныхаа үр дүнг маш товчхон хугацаанд одоо хүм танилцуулдаг ийм уралдаан байгаа юм. Тэгэд энэ тэмцээнд оролцоод ялсан хүмүүс маань бол Берлинд очиж олон улсын одоо тавцан дээр өрсөлддөг. Энэр бол ингээч гээд бас нэг өөр арга хэмжээтэй хамтарч зохион байгуулаад байгаа. Өөрөлдөл ингээч Falling Wall ингээч болвол ямар очиртой гэхээр энтерпренеруд энэ идея санаа гаргаад тэр нь одоо нийгэмд үр ашигаа өгөх тийм идэнүүдийг нийгэмд үр ашигаа өгөөд явж байгаа зүйлийг бол танилцуулдаг. Тэгээд лабстер гэдэг байгаа нь одоо энэ лабд орж байгаа залуучууд. Тэгээд энэ лабстер ингээч хоёрыг уулзуулж эндээс бас шинэ санаа, шинэ стартапуудыг бий болгох, шинэ инновац цэг би болох ийм зорилготой ер нь бол залуучууд одоо судлаачдын энтерпренеруудын инноваторуудын би биендээ одоо идэ санаагаа хуваалцах, тэрийгэ цаашд хэрэгжүүлэх, ялангуяа одоо энэ уралдаан тэмцээний үеэр бас санхүүжүүлэгч байгууллагууд оролцдог. Тэгээд тэн дээр мөн адилхан энэ санаагаа цааш нь одоо үргэлжлүүлж бизнес болгох, зарим нь бол волонтер байдлаар нь олон түмэнд хүргэх тийм ээ, олон түмний сайн сайхны төлөө болох гэдээ олон юм ачаалалттай юм арга хэмжээ. Тэгээд энийг бол Монгол улсад 19 оноос хойш бид нар маш амжилттай зохион байгуулад явж байгаа. Pitch бол маш өргөн салбартай. Тэгээ бид нар Pitch-д оролцож байгаа залуучуудынхаа одоо ихтгэлийг харжаад энэ чиглэлийн аль болох жүрийн одоо шүүгчнэрийг бүрдүүлдэг. Одоо тэр чиглэлийг ойлгодог, тэр чиглэлийг мэдхтэй илүү өргөн талын цар хүрээтэй мэдлэгтэй хүмүүсүүдийг цуглуулж одоо жүрийн багийг бүрдүүлдэг. Тэр маань бас одоо нэлээд сорилттой тийм зүйл. Ер нь бол яг тэр энэ гэж ингэж чиглэл заадаггүй. Энэ бол маш өргөн хүрээнд хийдтгээрэ онцлогтой байдаг юм аа. Монгол Германы технологийн сургууль яг энэ ажлыг бол хост институшн болгож зохион байгуулж байгаа. Бусад хамтрагчудтайгаа хамгийн гол нь энд бол санхүүжүүлэгч байгууллагатай бас талархал илэрхийлмээр байна. Одоогоор бол бүх хилтгэл яваагүй байна. Нийтдээ 8 хилтгэл явах ёстой. Энэ бол тодорхой шалгууруудаар одоо шалгуураа хангасан одоо илтгэгчд маань энд оролцож байгаа гэсэн үг. Тэгээд маш сонирхолтой сэдвүүд байна. Тэгээд ер нь бол шүүгчтэй үед бол бас л энэ жил мэтлэн сорилттой жил болохоор байна. Шин санаанууд байна. За ялангуяа гадаад улсаас оролцож байна. Энтхэг улсаас оролцож байна. За Америк хүмүүс, Англи хүмүүс оролцож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүстэй энэ залуучуудын гол одоо ихтгэлээс би сая 4 ихтгэл нь явлаа. 4 ихтгэл дотор болвол байгаль орчны чиглэлийн сэдвүүд байна. Ер нь бол бид нар яг хүн болгон энэ бүрэлэн орчинд бол зовинч байдаг нэг илрэл бол энэ чиглэлийн одоо яг хоёулаа давхцаагүй мөртлөө айгу яг энэ чиглэлийн ихтгэлүүд бол хоёр орж ирж байна. Дээрээс нь спейс тэ одоо яг бид нар энэ өөрсдийн одоо дэлхийд биш түр орчлын ертөнцид энэ мэдлэгээ хэрхэн яаж тэрийг орчлын ертөнцид түгээх, орчлын ертөнциос одоо мэдээллүүдийг авах ийм чиглэлийн ихтгэл орж ирж байна. Тэгээ энэ бол бас их сонирхолтой байлаа.